хэлэн интергээд надад маш олон циркуд бий, телевиз, радио, интернет надад маш олон гэрнүүд бий, шуналт ачаал интергээд надад маш олон циркуд бий, сонным сэтгүүл интернет чалан гэдэг муугаа хурмэхэл зүрдэх бутар бутар холгаа дээрэн бахамзан хуйлах дурмжилог хутлацуудыг бүлэн болгож хуйлах нүч болсан түмөр нөлөмсэн дамнорсан дэр чалан гэдэг муугаа хурмэхэл зүрдэх бутар бутар холгаа дээрэн бахамзан хуйлах дурмжилог хутлацуудыг бүлэн болгож хуйлах бүх таны надад билег болгож өгсөн нэр Кичил чадахгүй гэж юм би мэдэж байна. Баг багаар оюун ухаан сэтгүүл чинь нэтэж байна. Сонь нүцсан чинь намайг дуудан ганцхан тогчны албын нуугдан намайг дууд, намайг дууд. Надад маш олон гэрнүүд бий, нүгэл хэлэн интергээд надад маш олон циркуд бий, телевиз, радио, интернет надад маш олон гэрнүүд бий, шуналт ачаал интергээд надад маш олон циркуд бий, сонным сэтгүүл интернет чалан гэдэг муугаа хурмэхэл зүрдэх бутар бутар холгаа дээрэн бахамзан хуйлах дурмжилог хутлацуудыг бүлэн болгож хуйлах нүч болсон түмөр нөлөөсөн дамнорсон дэр чалан гэдэг муугаа хурмэхэл зүрдэх бутар бутар холгаа дээрэн бахамзан хуйлах дурмжилог хутлацуудыг бүлэн болгож хуйлах бүх таны надад замасгар хийж болохгүй юм аа хий, харж болохгүй юм аа хар, сонсч болохгүй юм аа сонс, намайг дагаа замасгар. Миний ажлыг хэлбэр болгон засаг цагирга намайг хиндэггүй, энийг сонсох ёсгүй сонсож байгаа надаа сандаггүй. Сүнслүү намайг тичээдэг, сүнслүү намайг тичээдэг, сонь нүцсан чинь намайг дуудан ганцхан тогчны ябын нутан намайг дууд. Намайг дууд, намайг дууд, намайг дууд.